살아라 굵고 혹자네 өмнөөс Есүсийн одоо энэ дэлхийд үйлчлэлээ хийж явах үедээ өөрийнхөө дагалдагч нарын нүдэн дээр сонсож байгаа хүмүүст өөрийгөө би бол тэм нэг юм а гэж одоо өөрийгөө тодорхойлсон 7 үгийг нь Иохан одоо Есүсийн 12 дагалдагчдын нэг Иохан тэмдэглэж бүр маш ингээд одоо тэр нэг ойрхоноор хүлээж авч нандинг хадгалсан. Тэгээ түүнийгээ дараа нь тэр бичиж үлдээсэн сайн мэдээний одоо загтал дээр үүнийг заавал оруулсан ба. Тэгээд яг яагаад заавал 7 болгож оруулсан магадгүй тэр хүний хувьд тийм ээ одоо тоомлоод тэгээд магадгүй бурхны одоо өөрийгөө илчилсэн бурхны хэрэгэлдэг бас тоо тий одоо 7-гийн тоо бурхны тоо гэж бодоод оруулсан эсгийг мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч тач гэсэн 7 удаа дурдж ингэж бичсэн баг. За тэгээд бид нар энэ 7 Есүс Христийн хэлсэн 7 удаа би бол тэм нэг юм а гэсэн юм тодтолтой хэлсэн сургаалтын зөвлөлийн дагуу бид нар нэг нэгээр нь үзэж яваа. Тэгээд хамгийн түрүүнд бид нар би бол амийн талах гэдэг талаар сурсан ба. За талах гэдэг бол хүн одоо амьдрахын тулд иддэг тийм ээ. Түнс идэхийн тулд амьдрдаг. Тэгэхээр амьдрахын тулд одоо иддэг тэр зүйлсүүдийн маань нэг талах байсан. Тухайн үед одоо 2000 гаруй жилийн тэртээд энд яг ямар зүйл болж байгаа гэхээр нөхцөл байдал тий одоо юуны тухайн үе одоо нийгмийн нөхцөл байдал одоо бусдын дарамтанд бас эдийн засаг янз бүрийн зүйлсүүд нь ерөөсө бусдын гарт орчихсон өнөөгийн л одоо олон улсын жишг байна уу да. Тэгэл өвчин тахал бас энд байгаад энд нэгээр гарсан тий одоо дайн дажны хөл донд зүдэрсэн одоо тийм израилчууд байгаа. Тэгээ тэдний дунд ирсэн Есүс Христ тэдэнд юу гэж хэлж яах вэ гэхээр та нар өнөөдөр хоосон хонцгойдэ гэдгээс өвглөө айж ингэж амьдарч байна. Үгүй та бидний одоо хүмүүс та бүхний одоо бид бүхний гэж хэлж байгаа шүү дээ Есүс. Та нарын одоо энэ дэлхийд байгаа зорилго чинь тийм биш ээ. Бурхан аав чинь та нарыг бүтээсэн бурхан эцэг чинь та нарыг мөнх амьтаа байгаасаа гэж хүсдэг юм аа. Тийм учраас та нарыг мөнх амьдруулахын тулд та нарт арга замыг зааж өгч байна. Би бол бурханаас ирсэн тэр амийн талах байна. Хэрвээ та нар надаас идвэл надаас уувал та нарт үлсэхгүй цангахгүй гэж хэлсэн мэт. За тэгэхээр зэрэг Есүс өөрийгөө амийн талах гэж хэлснээр өөрт нь итгэсэн хинч гисэн мөнхийн амьтаа болох тухай гэж тунхаглажсэн болоод хоёрдугаарт нь би бол ертөнцийн гэрэл гэж хэлсэн ба. За гэрэл гэдэг их сонин зүйл. За өнөөдөр би одоо юу ажил та нөгөө баг хүүтэйгээ ингээд манай баг хүү миний гараар тоглоод миний бүсээр бас тоглоод ингээд нэг хооронд нь хагшуулаад чанга дуурайдаг шүү дээ тийм ээ. Тэгсэн хинэн чанга дуурайж гэнэ гэж хоёул тоглож исэн. Гэтэл миний яг энэ одоо гарын артал дээр ингээд цонхны нарны гэрэл ингээд цонхны нэг юм сонин талцсан дээр авчиад яагаад солонгороод миний гарн дээр туссан ба. Тэгсэн чинь хүүс гарн дээр чи солонго байна гэсэн ба. Тэгэхээр би чи гараа ингээд бариад үзсэн. Минийх дээр одоо байна гэл. Тэр энэ гэрлийн хугараад ер нь гэрэлтэй холбоотой юм болгоо бидэрт маш их сонирхолтой байдаг. Бид нар болж игэл нар яг юу вэ гэдгийг бид нар очиод үзчихмээр санагддаг. Та тэгдэггүй ер нь нар яг чухам яг ямар зүйл байдгийг бид нар ойрхоноос ч гэсэн харчих юмсан. Тэгээ гэтэл нарыг ингээд дурангаар харахч бас боломж ер нь ховор байгаа шүү дээ. Өөрийнхөө нүдээр бас харахч бас хэцүү. За тэгээд бид нар зөвхөн нарнаас одоо ирж байгаа тэр гэрлийг одоо сар гэж нэг юм гариг дээр тусныг харахтаа сарыг гэрэлтэй гэж боддог. Тэгвэл энэ бүх бүтээлүүдийг бурхан бүтээхдээ энэ орчлон ертөнцийн тэр цоор ганц тэр гэрэл гэгээ болсон тэр нэгэн болоод бүтээгч эзэн бий байна гэдэг харуулахыг хүссэн. Тэгээ хүмүүс бидний амьдрал тэр сайн сайхан мөн амьдрал байна гэдэг нь тэр амьдралыг өгдөг энэ ертөнцийн гэрэл гэгээ болсон түүнээс ирсэн тусгал юм, түүнээс ирсэн ерөөл юм а гэдэг харуулахын тулд бүх юмсын зохицлогоог бурхан ийхүү бий болгосон байд юм байна гэж. За одоо тэгэл бид нар гэр бүлтэй ч гэсэн аав ээжийн тусгал бас хүүхэд байдаг шүү тийм ээ. Тэгээд магадгүй заримдаа би одоо баг хүүгээ манай эхнэрч бас хэлдэг. Тэгээд баг хүүгээ ингээ харж байхдаа яг одоо миний ээжийг хэлж байгаа юм яг имэн харагдаад байна гэж хэлдэг тийм.
Заримдаа нэг цуглааны айл нэг гэрт ингээд цуглааныхныхаа гэрээр байж хата хүүхдүүдийг харж хата энэ гэхдээ яг нэг танаа аав шиг байна, танаа их шиг байна гэж харагд. Яг тэгвэл тэд нар хоорондоо холбоотой. Тэгвэл энэ бас бидэнд Бурхны тухай юу сануулж болох вэ? Юу гэхээр бид нар өнөөдөр нэгдүгээрт нь амьтай байгаагаа бид нар энэ бол мөнх амьд оршдог тэр Бурханаас ирсэн ивэл өрөөл гэж бид нар харж байна. Бурхан амьд байгаа учраас бид нар амьд байдаг. Бүх зүг, бүх одоо энэ орчлон ертөнц гариг иргэслэр байгаа амьд болгон Бурханаас шалтгаалan амьд байждаг. За одоо эхнэр үтээр нэг манай цуглааныхны өгсөн нэг 5 цэцгийг нэг амьд байлгах гэж их үзэж байна. 5 билүү 4 билүү. Тэгээ дөрөвхөн шүү дээ тий. Тэгээ ингээд дөрүүлээ шал өөр цэцэгнүүд. Тэгээ зарим цэцэг нь бол дэндүү олон навчтай. Тэгээ цэцэг гэхэд хэцүүдээ ер нь ногоо навчил байгаа даа. За нэг хамгийн тунай муутай нэг хидгэн ингээд нэг сараас ингээд нэг мөлхөө ийм марк нэг гээ. Тэр ингээд тасраад унах дээр нь би за энэ ч одоо өглөөл гэж боддог. Тэгээ харах дээр нэг мөчөр унаад унсны дараа дахиад ингээд өшөө өндөр болсон байгааг хараад байгаа. Тэгээд би өнөөгөө бодож ирсэн энэ мөчрүүдийг аваад байвал бүр өндөр болоодох юм болооч гэж бас бодсон. Бас болохгүй байх л та тийм ээ. Өөр нэг ерөөсөө урахгүй байгаа нэг иймэрхүү өндөртэй. Бүр амар нарийнхан нэг юм мод шиг хэлбэртэй бас нэг юм цэцэг байна. За үүлэн цэцэг гэдэг нэ монголоор. Урахгүй маа. За ингээд одоо усын нэвтрүүлээд байт юм уу? Эсвэл усын холдуулж ортуулаад байт юм. Гэхдээ тэдний одоо амьд байгаа шалтгаан нь яг юу байгаа юм бол? Яг тэ өчүүхэн жижиг энэ төр зур ургаад ингээ хагдраад унах энэ ургамалд хүртэл ам бай. Тэгээд тэрнээс ч илүү хавгүй үнэтэй бидэнд байгаа ам биднээс өөрсдөө шалтгаалж бидэнд ирдэггүй. Хэн аль нэг газраас хэн нэгнээс ирээд тэгээд тэр газар руу буцаад явдаг гэдгийг бид нар ямар ч шашин шүтлэг одоо тэ байсан тэн дотроос бид нар мэдэж бол. Харин Христэд итгэлийн дагуу Библийн дагуу харах юм бол бүх зүйл амьд байгаа нь Бурхан амьд байгаагаас л болж байгаа юм гэж. Бурхан өөрөө энэ бүгдийг бүтээсэн тэднийг ам амьдралаар тэтгэж байдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр Есүс өөрийгөө би бол ертөнцийн гэрэл гэж хэлснээр тэр бүх зүйл тэр ам амьдралыг өгч өгдөг, шимт хичээл өгч өгдөг тэр бүтээгч гэж нэгдүгээрт хэлж байгаа. Тэгээ амийг өгж байгаа гэдгийг хэлж. Хоёрдугаарт нь юу хэлж байгаа вэ гэхээр харанхууд аливаа нэг зүйлийг ялгахад хэцүү. Сайн юм уу, муу юм уу, тэгээ буруу юм уу, тэгээ муухай юм уу, бузар юм уу, эсвэл ариун зүйл үү гэдэг бид нар харанхууд ялгах үнэхээр хэцүү байгаа. Нэг муухайхан жишээ яриа. Тэгээд манайх 4-р хоролт байдаг гэсэн 61-р. Тэгээд манай урталд ингээд 60, 59, 58 гээд нэх урт юм үргэлжилсэн хуучин орсуудын байр байсан баг. Тэгээд тэр байр нь ингээд монголчууд анханасаа орж эхэлсэн. Тэгээд зарим хэсэгт нь орсууд үлдсэн байсан. Тэгээд мэдээж нөгөө орсуудыг дуурайгаа бараашиг гэж юм хэсгээд нөгөө жоохон насанд хүрсэн одоо нэг ахлагангийн нэг хэдэн ах нар тэнцэнэ нэг өөрт нэг бас нэг рок мок клуб гэж нэг юм байгуулаа нэг өрөө мөрөөтэй болсон. Ерөнхийдөө бол тэр авийн жоохон сахилгагүй ах нарын асуудал байсан ба. Тэгсэн чинь нөгөөдөл чинь тэр нэг подвол байгуулсан өрөөнд нь зөвхөн ингээд гаднаас нэг юм дөрвөлжөө нэг юм тэгээ цоорхоогоор л гэрэл тусна. Өөр гэрэл байхгүйсэн ба. Нэг муу жижигхэн гэрэл яатсан. Тэгээд тэрнийхээ гэрэлд ор муушигцсан суужсан ба. Тэгсэн чинь гаднаас нэг нөхөрс амар яатсан цангацсан орж ирсэн. Тэгсэн тэд нөгөө нэг яас ихтер өчигдөрөн ч гэлөө юу байсан юм да бараа шиг хэсэх гээд тавьсан юм байна л да. Тэгээ 5 импитантаа тавьсан гэн. Нөгөө чи хаана гэж ороод ирсэн ба. Тэгсэн чинь өөдөр паран доогоор тавьсан байгаа гэсэн ба. Тэгээ нөгөө залуу чинь тэр буланд байгаа харанхуу паранд ороос нөгөө юуг аваад стан залгаал ингэжсэн аа. Хөө энэ үзүм нь яасан хатуу юм байж болсон юм уу гэлт гэсэн. Үзүм байхгүй ч наа чи шүүгээд авчихсан гэсэн. Тэгээ юу ингээд гэрэлт ингээ гаргаа харсан чи жом. Тэр чинь боо юм болно шүү дээ. Бөөлжөл барал амар юм болно шүү. Тэгээ нэг хамгийн хэцүү юм нь харанхууд түүнийг харахгүйгээр уус явдлаа гэдэг байхгүй. Харанхууд харахгүйгээр уус явдал. Тэгээ уг нь бол ингээд зарчим нь яах хэрэгтэй вэ? Энэ ер нь найдвартай юу гэдгийг гэрэлт гаргаж харах хэрэгтэй байсан ба. Ер нь таглаг байгомч тэр чинь. Тэгээ энэ шиг өнөөдөр бидний амьдралд ингээд бидний өөрсдийн болчмгүй байдлаас үүсдэг олон асуудлууд байдаг. Тэгээ Библи хэлэхдээ ингэж хэлсэн ба. Та нар өөрсдөө төвөг уддаг тэр асуудлуудыг та нар харанхууд хийсэн учраас энэ харанхуу үр жимсүүд гарч ир та нар төвөг болдог гэж хэлсэн ба. Тэгээ харанхууд хийн гэж яг юу хэлж байгаа?
зөрүүлж хийхийг хэлж байгаа тийм. Бурхан бити ингээрэй гэсэн бол аав ээж бити ингээрэй гэсэн бол тэрийг зөрүүлж хийснээсээ болж байгаа. Одоо манай баг өнөөдөр нэг юу асан надад нэг жоохон шийтгүүлсэн. За тэгээ бид нар одоо бас хүүхдээ шийтгэн гэдэг тэгэхээр хуучин одоо Монгол аргаараа одоо жишээ нь манай аав ээж бол намайг ер нь айлгах тактикаар над дээр хүмүүжил явж байсан юм шиг байгаа байхгүй. Нэг сайн зодод авчээ. Тэгэл ерөөсөө айчгаад дахиж хийхэ болно гэж бодож байсан. Тэр нь бол над дээр ер нь бас байсан л байгаа. Том хүүдэрээ бол жоохон нэлээд хатуу байсан юм байгаа. Одоо бас ингээд нэг 10 хэдэн жил эцэг их байлаа. Бас тэр суралцж байна. Энэ ерөөсөө ажиллахгүй манай хүүхдүүд тэр одоогийн хүүхдүүд тэр. Тэгээд би нэг баг хүүхдээр өнөөдөр шийтгэл өгөх боллоо. Яасан гэхээр худлаа ирсэн баг. Улаан цам өөрөө хийсэн юм дээр. Тэгээд энэ одоо зогсохгүй бол болохгүй нэ. Тэм учраас би яасан гэхээр эхлээд нэг 10 минут чахуу ингээд нэг булан зогсоосон баг. 10 хүрээгүй 5 минут орчим ингээд зогсоосон баг. Энэ ч тэнцэж эхлээл амар зугаа болцсон байгаа хгүй хан руу харц юу хийгээд өшгөлж мөшгөлөө бол ингээл. Тэгээ чи одоо зүгээр зогс гэсэн баг. Тэг ингээд зүгээр зогссон тэр үеэсээ харин хашир ядарсан баг. Ойлгож байна уу те? Тэгээд нилээ ингээд би араас нь би хараад байгаа учраас за энэ нилээ одоо нэг жоохон сонирн болж байгаа шиг ингээд за наашир гэлт гэсэн. Миний хажууд түрээд би наан ингээд бас номлол яачих гал компьютер ингээд ягаа сууч тэгээд миний хажууд түрээд ирсэн. Чисээ яагаад цаана зогслоо гэд асуусан. Тэгсэн чи эхлээд ясаг дээр тэн дээр зурсан учраас гэлтэж чинь нэг ширээн дээр айлын бид нар ч өнөөдөр айлд байгаа шүү дээ. Тэгээд айлын ширээн дээр палмастраар зураад гар дээр зурчаад би зураагүй гэж хэлж байгаа байхгүй. Тэрнээс өөр хинч байгаагүй. Тий. За одоо ингээ пастрын хүүхэд өстой үнэхээр муу юм аа гэд битээ үзээ ядаараа уушлаарай. Нүгэлтэй хүний үр юм да одоо тэгээд. За тэгсэн тэгээ би гүйгөөгөө чамаг яг тэрийг зурсан гэдэг би мэдчихэж байгаа. Тэгээд тэр биш тэрнээс болоод биш чи нэг өөр юмнаас болоод зогссон доо гэсэн чинь би худлаа ярьсан ингээ хамгийн сүүл тэргээ зөвшөөрч байгаа. Тэгээ би хэлсэн чи худлаа ярих чинь маш муу юм байсан учраас би чамаг ингэсэн. Өнөөдөр бурхан бидэнд ингээд хэлдэг баг. Бидний хийсэн үйлдэл, гаргасан алдаа, өнгөрсөн одоо он жилүүдэд ингээд догонцож, бүтлгүүдж, бүдэрч авсан болгоныг тэр дурдаад байхгүй. Харин тэр бидэнд юуг сануулдаггүй л та өөрөө тийм ээ одоо миний хөө, миний охин чи өөрөө энийг яагаад буруу гэдгийг ойлгосон уу гэдэг л асуудлыг ярих байхгүй. Тэгээ бид нар буруу зүйлийг ойлгохыг хүсдэггүй. Бурууг дэм мэдсэн ч бид нар ингээд нэг тоохгүй өнгөрчих гээд байдаг. Тийм ээ. Заримдаа ингээд эхнэр үдээр одоо 10 жил хамт амьдарч байгаа баг одоо 20 жил болох гэж байна уу тийм. Нэгнийгээ мэдж байгаа. Заримдаа ингээд би нэг аашлаад өнгөрцснийгөө нэг байх ёстой зүйлгээ бодчих гээд байдаг юм тал байгаа байхгүй. Гэтэл эхнэрт бол тэрөөсөө таалагдахгүй. Түрүү яагаад өөрөө аашлаад ирсэн юм бэ? Хүчээ мартаг байгаа юм уу? Тэр би яаж дуусгах ёстой вэ? Би буруу байсан гэдэг хэлхэл ёстой. Тийм уучлаарай. Тэгээд бас жоо тийм байсан уучлаарай. Дахиад ихгүй гэсэн тэр амлалт өгснөөс илүү тийм ээ яг бид тэрийг ойлгож байгаагаа хүлээн зөвшөөрөх нь хамгийн номер 1 алхам байгаа шүү дээ. Тэгэхээр бурхны өмнө гим нүглээ гимшиж улаа гэдэг үгийг тэгээ Библиэлд яагаад Есүс Христос ч өмнө Иохан Баптист хэлж Есүс дараа нь түүнийг хэлсэн болоо. Эхлээд гимээ улаа гимш түүнээсээ эргээрээ гэдэг дүргийг бурхан байнга бидэнд хэлжэд. Тэгээ бид нар хаашаа ирэх юм? Яг юу зөв юу буруу гэдгийг яаж харах юм? Есүс хэлэхдээ би бол ертөнцийн гэрэл гэж хэлсэн. Тэгвэл Есүстэй ойр байвал тийм ээ одоо Есүстэй ойр байвал бид нар нүгэлтэй гэдгээ улам илүү мэднэ. Тэр гэрэл учраас тийм ээ. За тэгээ одоо нэг жоохон харанхууд жоохон өчтөр үлөө нэг жоохон бүрхий ингээ гэрлээ хасаагаагүй. Тэгээ ингээ гадагшаа гарах гээд ингээ хуцуунаар өмсчөөл угаацсан хувцгаал юм өмсөөл ингээл. Тэгээ гэрлээ хасаагаа нэг гэрэлд ингээ өөрхөө нэг ингэрийг нэг харжлаа нөгөө гүцээтэй хүн чинь ингэрлүүгөө байнгын юм тусааж идэг чинь. Байдгүй ингээ нөгөө асгсан хоолныхын тос мос нь арилаагүй тууж. Гэхдээ ийм юм чи би яаж өмсөх вэ? Би гэрэлд харсан нь болж гэж батсан. Тэгвэл бид нар өнөөдөр бурхны гэрэлд буюу Есүс Христтэй харилцаа маань ойртож дотносох тусам бид нар уг нь бол эхэндээ юу гэж боддгоо гэвэл за амьдрал сайхан болно гэж боддог.
бүх юм бэлэн мөнгө санхүүгийн асуудлаас гарлаа, өвчнгүй боллоо, өхгүй юм байна, мөнгө амьдрах юм байна, тийм ээ. Хамаг юм хүснээр нь биелгэнэ гэд ингэж боддог. Гэтэл эсэргээрээ бид нар өөрсдөө ямар муухай хүн бэ гэдгийг мэдэж эхэлдэг. Тэр бидний хамгийн их хүсдэггүй зүйл байгаад байгаа байхгүй юу? Гэрэл рүү ойртох тусам юу лээ? Улам бүх юм тодорно. За одоо би ингээд тайзан дээрээс ингээд бас ерөөдөө бодож онгоцсон байдалтай зогсож байгаа. За өглөө тав хүн миний царайг харах юм бол үнэхээр энэ сайхан хөөрхөн царай за уучлаарай байгаал бити тэгж гараа гэсэн намайг. Өөрийгөө одоо ингээд 40 гарах дээр өөрийгөө магтдаг асуудалтай болдог гэсэн. Яг харагдаж байгаа царай шиг хизээж байхгүй. Өчнөө олон тэ энэ одоо 40 хэдэн жилийн туршид олж авсан сайхан одоо сэвхнүүд тэ одоо юу ч гэдгийг тоол сорив одоо мэнг одоо наслах тусмал их л олон болт юм биш тэр нь бол тэ. Тэгээ нөгөө өөрийгөө би их гоё гэж боддог юм маань яг гэрэлд ойртох тусам өөрийгөө толинд ойртон харах тусмаа би ч ер нь бас явчих юм биш үү гэж бодогдох тийм юм гарч ирж байгаа. Есүстэй ойртвол улам илүү ойртвол юу болох вэ? Би нүгэлтэй гэдгийг би улам илүү ойлгоно. Ягдгүй тэр гэрэл учраас. Тэгвэл Есүстэй ойртох хэрэг байна уу үгүй юу? Ойртох нь зөв. Ягдгүй хүн одоо жишээ нь гим нүгэл гэдэг чинь одоо хүний сүнсэнд тэр одоо өвчин шүү дээ. Тэр бид нар Есүстэй ойртох тусам бидний амьдралд бидний зүрх сэтгэл амьдралыг хорлож байгаа тэр хороос бид нар салах боломж гарч яана гэсэн. Гэрэлд улам илүү ойртоод би яг үнэхээр өөрчлөгдөх хэрэгтэй нэг юм байна. Есүсээ надад туслаач гэсэн энэ залбирлаар миний амьдралд өөрчлөлт ирж байгаа байхгүй. Эдгэрэл ирж байгаа. Тэгэхгүй би Есүсээс хол ингээд зүхтаад холгон зай бариад яваад байвал миний одоо юу нэг тийм тод харагдахгүй. Би нэг болоод байгаа юм шиг л амьдраад байна гэсэн. За одоо манай сүмч болгон ингээд 6 дахь жил рүүгээ орох гэж байна шүү дээ, тийм ээ. 15 жил. За ингээд одоо энэ 15 жилийн хугацаанд бид нар чинь эхнээсээ ахуулаад одоо явж байгаа хүмүүс байж байгаа. Энэ хугацаанд бидний зан, арын шин одоо харилцааны янз бүрийн юм үнцгүүд ингэж мөргөлдөх үед асуудлууд гарна. Зарим нь гомдоод ингээд тэр чигээрээ ирэхгүй болцсон ч хүн явж ил байна. Хин нэгэнд гомдсон, хин нэгэнд шаардлагсан, эсвэл өөрөөсөө голсон, гээсэн ийм асуудал зөндөл би энэ өнгөрсөн хугацаанд гарлаа. Үргэлж би хэлдэг. За найзууд минь. За яг энд хүн нэгээрээ явах шиг амархан юм байхгүй. Гэхдээ хүн одинороо христчэн байх боломжгүй гэж би хэлдэг. Хүн ганцаараа христчэн байх боломж ерөөсөй байхгүй. Гэр бүлийн хоёр бид хоёр баг 10 хэдэн жил амьдарч учраас нэг хүн шиг болчиход байгаа шүү дээ. Нэг л юм бод нэг юм дээр ингээл таалагддаг юмнууд адилхан болно тийм ээ. Эхийн нэгний тухай ярил бид хоёр тэр хүн дээр нэг санал зөрөлцөөд байхгүй. Тэгээд тэр хүний тухай нэг бодолтой байгаагаа бид нар анзаардаг. Гэр бүлээрээ ингээл бид нар одоо за болчихноо христчэн байцнаа гэж бодож байна. Энэ боломж байхгүй. Библиэлд харвал та нар цугтаа байхаа битгий болоорой гэж хэлсэн байна. Яагаад байх тусмаа тэгээ асуудал байх тусмаа тэр дунд Бурхны эмчилгээг бид нар харах бол. Бурхны өөрчлөлтийг бид нар харах бол. За би та бүхэнд нэг Библийн нэг ишлэлийг сануулъя. Төмрөө ирэлдэг шиг хүн хүнээ хурцалдаг гэдгийг та хүн юу гэж ойлгодог вэ? Төмрөө ирэлдэг шиг хүн хүнээ хурцлт юм а гэдэг үгийг юу гэж ойлгох вэ? Хуучин гэрээнд сургаалт өгс ном дээр гарч ийн үү? Тийм ээ? Ийм үг өгч штэ. Хүмүүс их хүчлээ яг энэ ишлэлийг ингэж авангуудаа нэгнийгээ ингээ босгон байгуулах үгийг хэлхийг тэгж хэлж яана гэж боддог. Нэгнийгээ босгон байгуулахыг хэлж яана гэж боддог. Гэтэл үгүй ээ. Би бол одоо төмрийн дархан одоо мэрэгчлээ шүү дээ нэг талаар. Айл олон жилийн өмнө тийм мэрэгчил байсан. Би мэднэ төмөр хоорондоо хавирахаараа зүгээр нэгнийгээ л яадаг. Эмтэлдэг. Ингээ эмтрээл нэмгрээл байна хоёлаа. Тэгвэл одоо бидний хурц талууд мохоо болно гэсэн санаагаар хэлж байгаа байхгүй юу? Бид нар хүний олонтоо нийлж ээж хүмүүсийн дунд явж ээж бидний тэр үнцэгтэй тийм ээ одоо нэг өөрийгөө гэсэн нэг юм
амин хуваа хийчихсэн тэр олон арцгар одоо өргөсүүд нь алга болж харин гоё мүлдийж нэг нэгнтэйгээ яг нөгөө нэг хөдөө явах гал ингээл тээврийн тогтчоон дээр ингээл юундтэй одоо нэг програм чихэл суугаад тэгэл эхлээл ингээд суугаа эхний нэг цаг болоод амар тухгүй гэжтэй ёо жоохон цаашаа олцголтоо гал ингээл за хэдэн цагийн дараа амар зай гарцсан замд нэг явган тааралдаг суучих гэсэн тийм болцсон явж байдаг турчаа тэгээд байна уу тэр би суудлаа бүгдээр ингээд яг ивэ олчлаа гэсэн санаа. Тэгвэл бурхан өөрийн хүмүүсийг тийм ээ мөнхийн улсад очихоос өмнө энэ газар дэлхий дээр үр дүнтэй үйлчилж үлгэр дуурайлалтай амьдруулахын тулд бид нэг нэгнээ хурцлж байгаад нэг гэр бүл болгосон гэдгийг бид ерөөсөө мартаж болохгүй. Би үнэхээр зүг зүгээр байж хахад тэр одоо хин яад вэ те тэр гамбаа одоо ингээ маглаад ахын гэдэг ийм ойлголт ерөөсө бидний дунд байхгүй болгонд бол бурхан ажиллаж байна л гэсэн. Би өөрийгөө зөв гэж бодоод байх чинь бас буруу байгаа даахгүй. Ойлгож байна тийм ээ? Би өөрийгөө л зөв гэж бодоод байх нь буруу байгаа. Тэгэхээр үргэлж Библи бидэнд юу гэж хэлдэг вэ гэхээр чи өөрийгөө эхлээ шалгаараа гэж хэлсэн. Яг гэвэл чиний нүдэнд байшингийн бүр нуруу мод гэдэг тэр том дүнз тийм ээ? Дүнз байгаад байгаа юм биш үсттэй. Нүдээ чинь тагалцсан хэрнээ чи өөр хинэгний нүдэнд өргөсийг авах гэж оролдвол бүр тэр хүнийг сохолдохтой адилах юм болно. Өөрийнхөө нүдэнд тэр дүнзийг эхлээд авч хаяараа гэж. Сайн хардаг болоорой гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ чи юу гэж ихтэй би өөрөө нэг юм те бараг те сохор доглын юм шиг ингэж одоо бүтэлтэй бүтлгүй амьдарч байгаа мөртлөө хин нэг шүүх би өнөөдөр хин юм бэ? Хин нэг би одоо те дарамтлах би өнөөдөр хин юм бэ? Ингэж бодохын тухай Библи бидэнд хэлж байгаа. Тэгвэл бид нар өөрсдөө хэр зэрэг буруу байгааг яаж мэдэх вэ? Есүс Христтэй ойрцсноор л ах. Бурхны үгийг бид нар уншаал гэдэг. Уншихдаа энэ надад хэрэгтэй шлээ. За энэ ч нэг хэрэггүй шлээ гэж бодож уншвал энэ бол тийм таны амьдралд бол шимт хичээл өгж байгаа биш. Та өөртөө зүгээр хиймэл ертөнц бий болгож байна гэсэн үг. Одоо асуудлууд их байна штэ. Тэгэд нэг ах тэгж хэлсэн байдаг штэ. Уух дуртай. Янагуудаа жоохон согтуу ингээд манай ганцраг ах руу залгасан чинь ганцраг ах чи одоо ингээд ууж муугаад тахаар яа тийм цуглаанд яваад тэгээ Библи ингээд номлол сонсоод ингээд байж байгаа чи одоо ямар ч өөрчлөлт гарахгүй ингээд загисан чинь манай эзэн Есүс хүртэл дар сууж исэн байлээ гэж ингэж барьцсан байгаа л да. Яг иймэрхүү тохиолдол өнгөрсөн 30 жил бас би зөндөө олон удаа харж. Хүмүүс дандаа Библиэлд тэр тэгжил байсан. Энэ ингэжил байсан шүү дээ гэдэг ингэдэг. Гэтэл хүмүүс яг тэр хүний алдааг олж харахтаа тэр нь дараа нь өөрчлөгдсөн. Бүртээ өөрчлөгдөөгүй нэгэн зэмлэл хүлээгээд хохирол амссан гэдгийг хүртэл Библиэлд тодорхой бичсэн байдгийг анзаарахгүй зөвхөн тэр хэсгүүдийг нь орхиод сайн юм уу шүүмжлэмээр юм уу өөрийнхөө амьдрал зөвшөөрүүлмээр байгаа юмыг Библиэс ингэж тэ одоо иш татан ингэж амьдрах гад байдаг. Энэ бол буруу. Амен. За нэг юм болж байгаа. Манай нэг найз Монголд авахгүй. Айгу муу машинтай. Тэгэл ингээд нэг одоо хэдэн жилч тэр машинаа унлаа. Гэрээсээ гараад явахаар нэг ламп нь ингээд шатчихдаг. Тэгэл нөгөөдгийгөө ингээд өдөржингөө ингээд нөгөөдгийнхээ асуудлыг шийдэх гэж явж байгаа нэг юм солиод маргааш дахиад нэг өөр юм байхгүй. Би нэг Монголд нэг бараг сарын хугацаатаагаар байхдаа тэр найзтай цуг хэсэг авахгүй. Гараад явсан дугуй хагарчихсан. Тэгээд уг нь бол нэг тийшээ ингээд алхаад явсан бол хурдан очичхоор газар байгаа байхгүй. Түгжэн дунд хүний дугуй хагарч чадчихсан. Тэгээд хоёлаа сайхан хста бөө юм болж байгаа юм чи. Тэгээд хөдлөөл явж байгаад бензиний гэрэл асчин. Юу маш хуучин машинтай. Тэгээд хамгийн сүүлд тэр яг юу болж өөрсөг тэр машина нэг тийш нь болгож санаа амарсан. Тэр машинда барыг шинэ машин авахар дайны засвар хийсэн баг. Яг энэ шиг бидний хуучин амьдралын хэв маяг дэндүү их засвартай. Тэгээ бид нар энийг нэг Есүс хэлсэн байгаа шүү дээ. Та нар хуучин дээлийг шин агчаагүй тийм шин давуугаар нөхөөс тавьж болохгүй шүү гэж. Угаахад нөгөө шин давуу нь агчихтаа хуучин дээлийг чинь урж тасдах болно.
Одоо нэг христчэн амьдрал гэдэг нэг зөвхөн нэг жижигхэн нөхөөс ингээд шинээр хийх гэдэг шүү дээ. Гэтэл хуучин амьдралгаа хэв маяг дээр мөн бас Есүс ямар одоо жишээ авсан гэхээр шин дарсыг хуучин толгомд хийдгүү маа гэж хэлсэн байна. Яг гэвэл шин дарс нь эсээд хэлэхэд хуучин дарс нь нөгөө хуучин толгомд тисгүй гэж бүр зад өсрөх болно. Тэгээ дарж байхгүй толомж байхгүй болно гэж хэлсэн. Энэ шиг бас нөгөө зөвхөн нэг амьдралынхаа нэг хэсгийг би бол христчэн гэдэг утгаар ингээд нэг тийм нэрээр ингээд нэг л хэсгийг ингээд одоо нөхөөс хийсэн тохиолдолд бид нар дээлчгүй нөхөөсчгүй л болохтой адилхан тийм зүйл болно гэж хэлж байгаа. Тэгээ өөртөө ингэж амьдарч хаад тийм ээ өөртөө ингэж амьдарч хаад Бурханаас айгүй гомдол нэгэх тийм тохиолдол хүнд байна. Би бурханд ингээд одоо зориулаад зөндөл их өргөлөө, зөндөө их сүмд явлаа. Бүтээсээ болго би ерөөсө тасалж байгаагүй уучлаарай тийм би ерөөсө тасалж байгаагүй шүү. Тэгсэн мөртлөө өнөөдөр миний амьдралд ийм асуудал гараад ирлээ. Яагаад бурхан ийм зүйл миний амьдралд зөвшөөрж байгаа юм болоо? Яг асуудлыг хөөгд үцхээр өөрийнх нь амьдралд хизээч өөрчлөхийг хүсээгүй тэр зүйлээс нь гарч байгаа өмхий самхаа хор уршиг байгаа гэдгийг анзаарахгүй байгаад байдаг. Бид нар Есүс бидэнд ингэж хэлсэн. Би бол ертөнцийн гэрэл гэж хэлсэн. Над руу ирдэг нэг нь харанхууд явахгүй. Харин амийн гэрэлтэй болно гэж хэлсэн байна. Амен тийм ээ. Иохны 8:12 дээр тэгж хэлсэн байна. За тэгвэл өнөөдөр би та бүхэнтэй бас та бүхэн урд нь сонссон баг. Есүс бол үүд гэдэг тэр хэсэг дээр нэг одоо нэг өшөө нэг 5-7 минут яриад өнөөдрийн одоо номлын цаг дууссан хамтдаа бүгдээрээ залбирцгаая. Есүс Иохны 10 дугаар бүлгийн 9-дэр гарч байгаа хэсэг дээр юу гэж хэлсэн гэхээр үүд нь би байгаамаа надаар орсон нь аврагт болно. Орж гарч бэлчээр олно гэж хэлсэн баг. Маш сонирхолтой үг хэлсэн баг. За нэг хоньны хашааны үүд бол би байна гэдэг үгийг хэлсэн. Үүд. За үүд хаалга тийм ээ одоо гейт ийм утгаар ингэж хэлэгдсэн. За тэгвэл одоо үүд гэдэг чинь яг ямар ч вэ? Хашаад хоньны хашааны үүд байна тийм ээ. Бид нар үүдээр орвол бид нар хаашаа орж байгаа вэ? Хоньны хашаа руу орж ийна л гэж. Одоо хончны ийм одоо ахуй амьдралтай тэр хүмүүс хандаж авж байгаа зүйрлэл багхгүй юу? За тэгвэл одоо Есүс өөрийгөө би үүд байна гэж хэлж байна. Тэгэхээр Есүс одоо үүд гэдэг шалтгаан нь юу гэж хэлж байгаа вэ гэхээр надаар дамжуул та нар мөнхийн амьтаа болно л гэж хэлж байгаа. Мөнхийн улсад орох тухай ярьж байгаа. Тэгвэл мөнхийн улс руу орох тэр үүд нь Есүс юм болвол тийм ээ? Есүс юм болвол Есүсээр одоо мөнхийн улс руу орохдоо бид нар хаанаас гарч байгаа вэ? Хуучин амьдралаас гарч яана гэсэн. Тэгэхээр ингээ үүд гэж Есүс хэлэхдээ та нар энэ хуучин амьдралаасаа гарах ёстой гэдэг санааг хэлж байгаа. Надаар дамжиж та нарт өгөгдөх тийм ээ шинэ амьдрал руу та нар орно. Мөнхийн амьдралыг та нар олно гэж ингэж хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр Библи биднийг хаашин гэр чиглүүлж яах вэ гэхээр хуучин амьдралын хэв маягаас бид нар заавал гарах ёстой тухай ярьж байгаа. Бид нар одоо ингээд одоо тэр хаалганы дээл дуг нь бол асаастай байх ёстой нэг юу байгаа тийм ээ одоо сайн тэмдэг баг. Exit гэсэн. Эндээс гараад бид нар хаашаа орох вэ? Коридор руу орж. Тэгээ одоо энэ хаалгаар гараад бид коридор руу орж. Коридор руу гарч. Нэг газараас гарах уу тэр гарцын тухай ярьж байна. Нэг газар руу орох үүдийн тухай Есүс ярьж байна гэсэн үг. Тэгвэл энэ дэлхийд өчнөө янз бүрийн хаалга байгаа. Тийм ээ өчнөө янз бүрийн хаалга байгаа. Би одоо нэг инээдтэй юм яриа л да. Оюугаа дээр хормаа хийгээд өдөр нь ингээл сүм дээр ингээл сүмийнхэнтэйгээ тэгчээ дараа нь юу асан байгаа тэгчээ ямар нэртэй ресторан байла сансрын нэг ресторан байдаг штэ сэлб билүү сэлб баха тэр ресторан нэрээ марч тийшээ тэнд ингээ найр маар хийж байгаа л тэгэл нэлээ оройхон тийшээ бид нар баяушин манай аав ээжинд ирж байгаа байхгүй юу тэгээ одоо нэг хормын заншил ёсоор би эхнэрийг яах ёстой байхгүй шинхэн одоо эхнэрээ хөлийг өөр нь ингэж алхуулж оруулахгүйгээр би ингэ тэрвэрж оруулах ёстой байхгүй. Тэгээ машинаас нь хөлийн газар гიშгүүлэхгүйгээл ингээд нөгөө саглаасаас цаазгаа буцтаг явж байгаа штэ.
Ах ингээд өргөөл ясаа. Манай ч уг нь хөнгөлтөө зөвөр би ядарч байсан боо тэ. Өргөөл гээд машинаас өргөөл гээд хаалгарын оолцсон чинь манай ээж нөгөө намайг харцаж зогсчээ тэгээд хаалгаа онгоолгож ээжээ гэж би уг нь бол тэгсэл зогсоод байгаа шүү дээ. Гэсэн чи ээж гинт сандраа нөгөө төлхөөрөө олохоо очдөг шүү дээ зөвхөн дотор. Тэгээд хамгийн инээдэр үхтэр хашааны хаалга байгаа. За ээж төлхөөрөө арайхаж оллоо. Нөгөөдгөөс нэг ингээд онгоолголоо. Би ч ингээд унгаачихгүй тул гүрийгээл ингээд нуруу мурж сонин болоод явчихж. Тэгээд хашааны хаалгаар орсон өшөө дахиад нэг хаалга байгаа шүү дээ. Байшинд орох хаалга байгаа байхгүй. Нөгөөдгөө давжаатай. Тэгээд тэнс арай хийж бүр ягаад хаалгаар бүр ингээд дөнгөж гიშгээд уйгыг баг ингээд гулсуудаад буулгаж байгаа юм биш үү те. Тэрээс амар хэцүү байсан. Яа одоо нуруу өвчлөөч гэсэн. Хаалга. Бид нар хуучин амьдралаас тийм ээ гарч байгаа хаалга. Харин тэр хаалгаар дамжиж бид нар шинэ амьдрал руу орж байгаа тэм бэлэг тэмдэг байна гэсэн. Тэгвэл Есүс энэ дэлхийд маш олон хаалга байдаг ч зөвхөн нэг л хаалгаар дамжиж хүн мөнхийн амьдралд орно гэж Библи бидэнд өнөдөр хэлж байгаа. Тэр нь Есүс өөрийгөө хэлж шээ. Та нар зөвхөн надаар дамжиж яана гэсэн байна. Надаар орсон нэг нь аврагдах болно гэж хэлж байгаа. Тэгчгээд мөн бас дараа нь явхтэр нэгэнт одоо тэр айлах болсон учраас одоо Есүсээр дамжин мөнхийн улсад орсон учраас орж гарч бэлчээр олно гэдэг нь юу гэж нь үйлчлэл хийх болно гэсэн санаач бас гарч байгаа. Тэгэхээр өөрийн бүтээлүүдэд бүтээгч эзэн маань хэрхэн өөрийгөө дүрсэлж байгааг бол тэр хавьд одоо уусаа малхуу яадаг тийм ээ одоо аж ахуй эрхэлдэг хүмүүсийн дунд те одоо Есүс өөрийгөө хончлын зүрлэлээр ярьсан. Бараг л тэнд ойрхон малын сарвч байсан ч байж болно хин нэгэн өөрийн дуранд хашаанд нэвтрэх нь хууль бус хэрэгээ. Түүнчлэн хончноор дамжин орох тухай Есүс ярьсан байдаг 10 дугаар бүлэг дээр. Хин нэгэн хууль бусаар орж ирвэл тэр бол хулгайч харин надаар дамжиж орогч нь хулгайч биш л гэж хэлж байгаа. За тэгээ зөвхөн Есүсээр л мөнхийн улсад орох тухай ярьж байна. За тэгвэл Есүс бол үүд бөгөөд авралт хүргэх үнэн зам юм а гэдгийг л энд хэлж байна гэсэн. Матай номын 7 дугаар бүлгийн 13-аас 14 дээр харах юм бол энд нэгэн хавчиг хаалганы тухай ярьсан байна. Хавчиг хаалгаар учир нь сүрэлт хөтөлдөг хаалга нь ууж зам нь өргөн юм а. Олонхон түүгээр тийш ордог ам өөд хөтөлдөг хаалга нь хавчиг зам нь нарийн юм а. Цөөхөн түүнийг олдог гэж хэлсэн байна. Тэр хавчиг хаалга нь хэн байж таарна? Есүс өөрийгөө би бол тэр хавчиг хаалга байна л гэж хэлж байгаа. Хавчиг байна гэдэг чинь юу хэлж байгаа нөхдөр энэ өөрийн гэсэн стандарттай байна л гэсэн. Тийм ээ? Ганцхан байна л гэсэн. Энэ нь мөнхийн улсын стандарт болох те Есүс Христийн тухай ярьж байна гэсэн. Энэ бас нарийн замын тухай ярьж байгаа. Энэ нь тодорхой өгөгдсөн жим бас үгээр дуулуурлаж орсон явсан нэг нь энэ заманд энэ үүдэнд хүрнэ. Дуулуурлах тухай ярьж байна гэсэн. За одоо өглөө ингээл юу яадаг шүү дээ одоо хөдөөний амьдралыг мэдж байгаа хүн их л байгаа байлгүй дээ тийм ээ. Би ингээл бас би өөрөө хотод төрсэн цагаан гартай гэтээ хаяа бас ингээл хөдөө мал малж байгаа хамаатны да авгаах нагцах өвөө эмигэндээ очих ингээд өглөө ингээд сонио юу ингээл өглөө үнэг нэг жоохон сааж авчаад тэгэл тавьчихдаг штэ. Тэг нөгөөдөл ингээ яг нэг жимээр цуваагаараа яваад өгдөг штэ. Яг нэг жимээр. Тэгэл ороо яг ингээл нэг заа нөгөөдөл чи ирэх болж байгаа да хинч тэдрийг наашин жашин болохгүй. Яг л юугаараа те нөгөө жимээр ингээ цуваагаараа ирдэг штэ те. Тэгээ би тэрийг харчихсан дөө айгүй гайхдаг гэсэн хэрэг. Эднэр тийг ухаантай юм бахтаа. Тэгэхээр өхөр та нар өстөө өхөр шиг тэнэг мэнэг гэж хэлж байгаа үг сонсчихсон уу? Тэ өхөр шиг зөрүүд мөрүүд галтай муу мялан зэлэн галтай. Тийм үг сонсчихсон бах тэ. Яг л яг өөрийнхөө хүчлэх гээд ингээд нөгөө одоо ийш тийш нь татаад чиглүүлээд ийш тийш нь явуулах гэхээр нөгөө өхрийн хүзүү шиг тийм хатуу хүзүү гэж юусэн байхгүй наа тий. Бид нэрээр болохгүй шүү. Нилээ юм болно шүү тий. Өхрийн толгойтой ноцлох юм бол ер нь бол шал дэмий юм байгаа байхгүй ер нь тий. Шал дэмий юм. Тэгээ өхрийг загнаад ч бас нэмэргүй юм шиг л шүү дээ. Өхөр өөрийнхөө л байдаг. Тэгэхдээ тэдэрт байгаа нэг одоо биднэрт байдаггүй нэг чанар байна. Ямар чанар? Явах ёстой жимээрээ яваад бэлчээрлж жагаад ирэх ёстой цагтаа тэгээд
Яг л ирдэг. Өдөр тутамдаа үүнийг хийдэг. Өдөр чи явж идэж одоо нэгсэндээ сүү одоо үйлдвэрлэж ирээл тэрийг ингээл өөр эзэндээ тушааж ингээ бодтаа. Малч гэсэн тийм байгаа шүү дээ. Бид нар болохоор зэрэг хэрвээ хүн өөрийгөө оронд тавих юм бол хүн тийхгүй. Айг бол буцаад очил нөгөө эзэн хамаг сүү сураад авчихна шиг. Нэг өөр тийшээ яв. Одоо чаннахан хоол болно. Асуудалд орно. Тэгээд зэрэг энэ нарийн жим гэдэг нь дуулуурлын жим байгаа. Энэ жимээр бид нар явах хэрэгтэй болтгоо. Энэ жим биднийг хааш нь хөтлөх үү? Мөнхийн улс руу орох тэр хавчиг хаалга болох Есүс Христэн дээр аваачна гэсэн санаа энд гарч байгаа. Амен гэж хэлэх хүн хэд байна? Галатын 5 дугаар бүлгээр гарч байгаа нэгэн хэсгийг би та бүхэнтэй уншихыг хүсэж байгаа. За би тавхан дуудаж өгье. 5 дугаар бүлгийн 13-аас 26. Ах дүү нараа, та нар эрх чөлөө рүү дуудагдсан юм аа. Гэхдээ та нар эрх чөлөөгөө махан биеийн төлөөх таатай боломж олгож бүү ашигла. Харин биедээ хайраар үйлчлээ гэсэн. За энд зогсъё. Та нар эрх чөлөө рүү дуудагдсан. Бурхан та нарыг чөлөөлчихсөн гэж хэлсэн. Одоо бид нар ингээд дүрлүүлээл дуулууртай байж чаддгүй биднийг бурхан ингээд хамраас мань дүрлчгөөл тэгэл нэг зүг рүү хүчээр авч явж байгаа юм биш ээ. Биднийг сайн дураараа чин сэтгэлээсээ үнийг үлдээсэй гэхдээ биднийг чөлөөлсөө гэж хэлж байна. Гэхдээ энийг махан биеийн төлөөх өөрийнхөө махан биеийн хүслийг гүйцээдэг тийм таатай боломж болгож битгий ашиглаарай гэсэн байна. Нэг тийм юмнууд гардаг одоо хүмүүсийн дунд учраас. Нэгнийгээ дээрлэхэд тийм ээ. Нэгнийгээ доромжлоод нэг нь л ингээд хамаг байдаг тэ аашаа гаргаад ингээд хамаг юм асгаад хайчаад тэгээд тэгчээ дараа нь өөрөө тэр нэг буруу юм хийж гэнж гэж бодохгүй яг ийм асуудал бас бидэнд байдаг. Шал хинэггүй яваад. Надад ч гэсэн тийм өдрүүд бас байгаа. Харамсдаг юмнууд миний дотор байдаг. Хэрвээ та хүн сонирхвол дараа надад цаг гаргаад уулзаад тэр юу нуугаад байгаа надад хэлчих гээд хэлээрэй. Асуугаарай за. Би ярина айхгүй. Харин олны өмнө зарлах нь одоо хайшиж байна тий. Ингээд лайв тавьчаад бидний хөв болгонд нэг тийм муухай араншин байдаг. Муухай яг тийм өнцгүүд байдаг. Тэгээ энийг бид нар өөрсдөө би ийм л хүн гэдэг юмар цагаа одоо ингэж одоо хилээд тэгээ бид нар ингээд айгүй муухай тийм байдлаа Христийн нэгүслэр ингээд далдалж бид нар амьдардаг. Гэтэл яг үнэндээ өөрчлөгдөх ёстой гэдэг дээр ерөөсөө бид нар хизээч бодож үздэггүй. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг гэхээр би өөртөөгөө муухай зүйлийг махан биеийнхаа төлөөх юм таатай боломж болгож ашиглаад байна. Эзний нэгүсэл дотор өгсөн тэр эрх чөлөөг би ингэж ашиглаад байна. Ингэж болохгүй гэдгийг Библи бидэнд хэлж байгаа. Харин түүнийхээ оронд би хэн нэг хайрлахад би өөрийгөө зориулах ёстой гэж хэлж байгаа байхгүй юу? Энэ бол хамгийн зөв алхам байна гэж. Биедээ хайраар үйлчлээрэй гэж хэлсэн маа. Яг үнэндээ биднийг одоо үжил бодлын, теологийн, Библиэлд гарч байгаа зүйлийг, зааж байгаа зүйлийг та юу гэж бодож байгаа, би юу гэж бодож байгаасаа болж бид нар хагарлах ёсгүй байгаа шүү дээ. Бид нар яг Христийг харин үгүйсгээд байна уу, үгүй байна уу гэдгээр л бид нар хуваагдах магадaltaй. Адилхан Христэд итгээд байгаа шүү дээ. Нэг сүнстэй байгаад. Тэгээд тэгснэ бид нар муудалцсан гутаа энэ төвшөөгчдөр дэ ариун сүнс баг байгаад надаа их байгаад байгаа. Ер нь энэ хүн муу гэж ингэж хэлчих гээд. Гэтэл энэ бол би өөрийнхөө бодлыг буюу махан биеийнхаа төлөө Христэс ирсэн эрх чөлөөг би яаж гэнэ? Өөрийнхөө махан биеийн төлөөх тийм таатай боломж олгож ашиглаад байна. За Facebook, Twitter одоо юу ч гэдгийг энэ одоо сошиал ертөнцийн өнөөдөр хүн болгон яагаад юм нэг юм яг солиотой гэмээр үйлдэл хийдэг вэ? За уучлаарай заа тэгээд бас яг тэгдэг хүн байж болно шүү дээ. Гэхдээ зүгээр би хүч оруулж ярьж байгаа шүү. За ингээд нэг юугаа барьцсан те. Гэхдээ зураг ураг авахулаад шүү дээ. Байн. За яг энэ бол болж байна зүгээр энэ бол хамгийн энгийн зүйл. Тийм сониг үйлдэлүүд хийх юм. Тэгээ бараг л одоо хүндрээ сууж байгаагаа тэгээ одоо бүр нэг тийм нэг хитрхи дэндүү деталь юмнууд ингээд байна. За нэг миний нэг таньдаг одоо залуу эмэгтэй дөнгөж сайхан нэг хүүхдтэй болсон аахгүй. Тэгээ хүүхд
нэг охинтой болсон. Охин нь нөгөө нэг аажаад яаччихлээ. Памперсыг сольж явах үед дахиад шүвшээ иччихлээ. Тэгсэн чинь ингээ өөрлөө нүсэрсэн юм байна л да. Тэгсэн чинь яг тэр мөчтэй ингээ нөгөө шууд тэрнтэйг нь авчлахгүй ингээ нөт чинь уцаа авангуудаа ингээд нэг игцтэй даблуулаад өөрчлөн зураг тавьцаа байхгүй. Тэгээ би дараа нь загинсан. Чи одоо Христэд итгэгч хүн байж ийм хачаа юм битээ хийжээ. Чиний наадханаас чинь хинж ямар ч одоо юм үр шимтэй махгүй. Бурхан хожим бидэнтэй тооцоо хийн. Чи өөрийнхөө зөв гэж бодоод хийж байгаа зүйл чинь бусдад хайраар хүрж байгаа үр жимс болж гин үлгэр болж гин үү? Тийм ээ, хин нэгэнд тайвширлын үг болж гин үү? Амар тайван болж ирж гин үү? Үндэн болж ирж гин үү? Тийм үр жимстэй биш бол чи ерөөсөө тийм битээ хийгээд гэж би хэлсэн. Бид нар Бурханы өмнө хожим зогсон шүү дээ. Шүүлтэн даа. Яг мэдээж бас нөгөө Христэд итгэдэггүй байсан тийм ээ, Христийн тэр нөгөө үүдээр ороогүй хүмүүсээс бид арай өөр л доо. Гэхдээ эзэн биднээс асуух болно. Чи гөм их дими юм хийж ийж энэ дэлхийд гээд ингэж хэлнэ шүү дээ. Тэгэхээр бид нар юугаа хэлж хуухай байж байгаа юм. Тийм ээ. Тэгэхээр би одоо та бүхэн юунд ураалаад байна нөхдөр? Үр дүнтэй юм хийх хэрэгтэй болж байна л гэсэн бид нар. Хэрэггүй юмыг бид нар зүгээр л хаяад амьдрах хэрэгтэй. Энэ тэгэхээр тийм урт амьдрал ерөөсөө биш. Хин нэгэнд үр шим болцохоор юм биш л болол зүгээр хай. Манайхан айгүйх яадаг шүү дээ. Хин энэ нэг хүн тусалчмаар юм байна. Энэ хүн энэ ч нэг үтэлтэй сайн хийж гин. Тэрнийг ингээ шеэр хийх гэдэг бол зөв зүйл. Тийм ээ? Христ одоо энэ хүний амьдралд гайхалтай өөрчлөлт авчирлаа. Номлын үгс, Библийн үгс ингээ шеэрлэх бол энэ маш зөв зүйл. Хин нэг энэ өөрчилж яддаг байхгүй. Сайхан нэг одоо ерөөсө 2-7 хоногийн өмнө би нэг сүмийн гэр бүл рүү залгаад би хүүхдийг асуусан. Яг ч юм тэр хүүхдийг би нэг хараад жоохон нэг онц биш байгааг анзаарсан. Тэгээд би асуусан. Танай хүүхд сайн уу? Юу болж вэ? Ямар хөө юм болоод байна? Тэгээд хэсэг хугацааны дараа тэр гэр бүлд ямар нэгэн зүйл тохиолдсон. Тэгээд түүний дараа аав ээж надад хэлж байгаа. Тэр өдөр та ингээд ярьж байхад бид нар яг асуудалтай байсан юм аа. Та надад сануулсаа гэж. Би бурхан биш, тэдний амьдрал юу болж байгааг би мэдэхгүй. Зүгээр л яг эзэн надад харуулсан яг нэг юм байгаа шүү дээ. Би яг нэг хэд хоногийн өмнө уулзгаад нэг ерөөсөө нэг жоо уруу царайтай ямар нэг юм санаа зовсон юм шиг ийм царайтай байсан. Би хэрвээ тэрийг харсан мөртлөө өнгөрөөчихсөн болоод би өөрийнхөө талаас хариуцлага хийгээгүй байхгүй. Хариуцлагатай байж чадаг. Тэгээ би тэрийг заавал хэлэх ёстой санагдсан ба. Тэгээд би асуусан араас нь. Би тэдний амьдралд орж тийг ингэж би ерөөсөө тийм үг хэлээгүй. Зүгээр л би санаа тавьсан. Харин энэ бас тэр гэрүүлийн одоо яг тэр асуудлын дунд байхад нь нэг ч гэсэн хүн сануулж исэн болж таарсан байгаа сүлдээ. Энэ ашигтай зүйл мөн үү биш үү? Ашигтай зүйл мөн. Мангэрл бол байга ийм сайн зүйл хийдэг хүн биш аахгүй. Би нэг мэдээд одоо мэдрэлтэйгээр хийсэн юм биш. Зөв мэдрэлгүйгээр хийсэн юм байгаа зэ. Бид нар заримдаа үнэхээр бас айгүй олон юм бид нар өнгөрөөчдөг. Тэгэхээр биднийг бурхан өнөөдөр үр ашигтай яг бодтой амьдраасаа гэж үнэхээр хүсэж байгаа гэдгийг л би хэлэх гээд байгаа царайна шүү. За цааш нь уншлаа. Учир нь хууль буюу одоо нэг Израильчуудад өгсөн тэр 600 гаруй хууль бүхэлдээ нэг л үгэнд багтдээ маа гэж. Энэ бол чи хөршөө өөрийн адил хайр гэсэн юм аа. Хэрэв та нар нэг нэгнээ зуудаг, цөлмдөг бол та нар бие биенээ хөнөөхгүй гэж болгоомжлоорой. Нэгэндээ уурсан байж бол тийм ээ, нэгэндээ гомдсон байж болно. Битгий араандаа хийгээ тэр зуугаадаа гэж хэлж. Нөгөө хүнээ тэ бүр ингэж тэ хөнөөхгүй гэсэн энэ болгоомж та нар байх ёстой гэж. Тэгээд бид нар заримдаа ингэ байдгаараа уурлаа л тэ. Ингээл уурлаа тэр чи одоо чи юм гэл ингээл уурлаж явахдаа нөгөө хүнийг би гомдоож гэнэ өхүүлэх тийм зүйл би хийж гэнэ тийм ээ, энийг би анзаарах ёстой гэдгийг Библи бидэнд сануулсан байгаа шүү. Тийм учраас эзний өгдөг тэр дүлгөөн сүнсийг бид нар залбирах ёстой. Тэр дүлгөөн сүнс гэдэг нь Бурханы ариун сүнс бидэнд өгдөг зүйл.
бидний сүнсийг дүлгөөн болгож өгдөг гэсэн. Тэгээ тийм учраас ариун сүнсээр яв, тийм ээ? Харин сүнсээр яв. Сүнсээр гэдэг нь томоор байгаа. Бурхны сүнсэнд захирагдах гэсэн үгээр хэлж байгаа. Бид нар түрүү нэг дунд дууллаа шүү дээ. Та миний хөтөч гэж орчуулсан. Одоо англи дээр болохоор зэрэг юу гэхээр you are my guide гэж хэлсэн ба. Жоохон хэцүү монгол дээр яг тийм үг байхгүй юм билээ шүү дээ. Тэгээ хөтөч гэдэг ихтер бид монголчуудын юмд болохоор чинь морь зорийн нэгэ барьцуу гэх нэг юм зарчиг сонсогддог. А гэтэл guide гэдэг чинь яг нөгөө биднийг ингэж хөтлөн дагуулагч нэг юм байгаа байхгүй. Тэгээ дагуулагч нэг юм баг. Бид нар түүнийг бүр дагахгүй л ерөөсө төөрн, унан, өхөн одоо өвдөн яг ийм л юм гарч байгаа гэсэн. Тэгвэл тэр гайд буюу тэр одоо бидний хөтлөл дагуулж байгаа нэг юм дагуулж юмхээр үнэн бүрэн одоо төгс дагуулагч нэг нь болохоор Бурхны ариун сүнс байна гэж хэлж байна. Тийм учраас ариун сүнсэнд захирагд гэж хэлж байна. Амен. За тэгвэл та нар махан биеийн хүслээ гүйцэлдүүлэхгүй гэдгийг би та нарт хэлье гэсэн байна. Сүнсээр захируулбал. Учир нь махан бие сүнсний эсрэг хүсдэг, сүнс махан биеийн эсрэг хүсдэг юм аа. Яг л хүссэн юмсыг чинь хийлгэхгүй тулд махан бие ба сүнс нь нэг нэгнээ эсэргүүцэж байт юм аа. Хэрв та нар сүнсээр удирдуулдаг бол хуулийн дор байхгүй нь идүүгээ махан биеийн үйлс нь илэрхий юм аа. Эдгээр нь юу гэхээр завхаарлагын, бузар байдлын, тачаангуй байдлын, шүтэн шүдэх, ид шид, дайсагнал, маргаан хардал, уур хилэн, өрсөлдөөн, хагарал, тэрс үзэл санаа атаархад аригтал, учир утгагүй, тэгээ утга учиргүй найрагд цэнгэх зэрэг юм аа. Би урд нь та нар сануулж байсанчлан урдсан сануулъя. Ийм зүйлсийг үйлдэгчт нь Бурхны хаанчлыг өвлөхгүй гэсэн. Маш хатуу хэлээч. Харин гэж байна. Ариун сүнсний буюу сүнсний үр жимс нь хайр байдаг, баяр баясгалан байдаг, амар тайван, твчээр, инрэл, сайхан сэтгэл, итгэлтэй байдал, дүлгөөн зан, өөрийгөө захирах байдал юм а гэж байна. Эдгээрийн эсрэг хууль гэж өрсөө байдаггүй гэсэн ба. За энэ ингээд хараа түрүү сүнсээр яв гэж хэлсэн байгаа. За энэ нь яг нөгөө яг Есүс Христийн Есүсийн сүнс гэж нэрлэгдэж байгаа Бурхны сүнсийн тухай ярьж байгаа. Ариун сүнсний тухай ярьж байгаа. Ариун сүнс нь дуулуурлан захирагдана гэдэг нь бид нар нөгөө нэг нарийн замаар орж ийнэ гэсэн үг. Энэ бол хууль дүрмэнд ингээд баригдсан зам. Сонсоход үнэхээр тийм хитрхи уламжлалт, хитрхи одоо ингээд баригдмал зам шиг тав хүн сонсогдноо. Гэтэл Библи бидэнд юу гэж хэлсэн бэ? Түрүүн хэлсэн. Бидний эрхчлөөрөө дуудсан маа гэж хэлсэн байна. Эрхчлөөдөө гим нүглээс ангид эрхчлөөдөө байлгахын тулд Бурхан бидэнд энэ нарийн замыг зааж өгöd байна гэсэн утгатай хэлж. Тэгвэл ариун сүнсийг дагаж явхад тэр нарийн замаар бид нар явах юм байна. Тэгээд энэ дэлхийгээс буюу нэг гим нүглээс үүдэлтэй нөгөө бузар тэр хор уршиг бүхий амьдралаасаа бид нар саалан хагцаж харин тэр ариун сүнсийг дагснаар ариун сүнсний бидэнд бий болгох тэр 9 үр жимс бидний амьдралд ингэж цэцэглэх тухай ярьж байна гэсэн. Бид нар хин нэг хайрладаг хүн байсан бол хайрладаг хүн болох нь шүү дээ. Юу гэж бодож байна? Тэ? Бид нар юм одоо нэг тийм өвтэй, гонигтай юм гутарсан хүн байсан бол баяр баясгалангаар дүүрнэ. Айж санаа зовдөг нэгээс амар тайван болно гэж байна. Тийм ээ? Бид нар үнэхээр твчээргүй нэг юм байсан бол твчээртэй болно. Хин нэг хайрлах, инэрх, халамжхыг мэддэггүйсэн бол инэрлэр дүүрэн болно. Тийм ээ? Сайхан сэтгэлтэй болно. Мөн итгэлтэй байдал бидний амьдрал бий болно. Дүлгөөн болно гэж хэлсэн ба шүү дээ, тийм ээ. Өнөөдөр манай дүлгөөн одоо цэргийн алба хааж байгаа. Тэгээ өнөөдөр бас яасан байгаа. Эхнэр хүүхэд нь одоо Солонгост байгаа. Тэгээ манай энд бас нэг сар мар тий 2 сарын ч юм уу сургалтанд суухаар ирсэн. Гэхдээ Ричмондоос наашаага зориод өнөөдөр цуглаан цуух гэж ирсэн байна. Тий. Дүлгөөндөө бүгдээр бас амжилт хүсээд алга тааш зориулж байгаа. Тэгээ дүлгөөн зам бий болно. Тэгээд маш чухал тооцогддог нэг хэсэг байгаа. Юу? Өөрийгөө захирах байдал ирнэ гэж хэлсэн байна. Танай пастор архин дуртай шүү дээ. Тэгээд ялангуяа би цагаан архин дуртай. Тэр нэг болж өгвөл ер нь цагаан архин тэнд ингээ байвал би ер нь уучмар санагдаад идэг. Хэцүү гоц тээ. Тэр чинь ингээ өгдөггүй юм билээ шүү дээ. Яг тэр хүсэл ингээд бүр алга болдоггүй. Тэгээ зарим хүн бол дандаа хүүхэн дуртай байдаг. Дандаа залуучуудад дуртай байдаг. Сексэд дуртай хүн байна.
Зарим хүн хар тамхин дуртай, тамхи татах дуртай. Зарим хүн одоо юу юм? Хараал хийх дуртай, муухай юм задгаа байх дуртай. Юусе муухай юм ямар ч хэлбэрээр бид нар ямар нэгэн зүйл дандаа дуртай байгаа. Тэр юусе та цуглаанд яваад хичнээн жил болсон байлаа таны дотроос арилахгүй. Тэр чинь байж л идэг. Тэгэхээр бид нарт ариун сүнснээс бидэнд өгдөг яг тэр чанар өөрийгөө захирах байдал. Бурханаас нэг залбирах юм байж таа. Эзэн минь би яг тэр хүнтэй уулзахаар би уралчих гээд байна. Би яг нэг өөрийгөө бодлыг хэлж ийн гээд би тэр хүнтэй уралчих гээд байна. Зарим пасторууд хэлсэн байдаг шүү дээ. Ингээд дургуур гээд баг шанаадад амар санагдлаа гэж номлож ирсэн нэг тавхан сонсчлээсэн. Яг тийм болно ш заримдаа. Босчмаар л санагдаад байгаа юм. Тэ. Дээрлэхэд байгаа чинь. Чи пастор намайг сонсох ёстой. Тэ. Чи надад заадаг хий. Пастор гэсэн бол босох юмсан энийг. Яг ийм бодлууд бидний дотор байсаар байдаг. Харин энийг хэрэгжүүлэхгүй л байгаа болохоос шүү дээ. Гаргахгүй л байгаа болохоос. Бүр энэ бүхнийг бүр ингээд юм хүчгүй болгохоор яг болгох хүртэл бие хянан захирах чадварыг Бурхны ариун сүнс бидэнд өгдөг тухай Библи ярьж байна. Тэгэхээр эзэн ариун сүнс минь намайг захираач, тэ? Миний амьдралыг өөрчилж өгөөч гэж залбирх нь мөн нин тэргүүний асуудал байна гэсэн. Хэрэг Христ Есүст хамаатай хүмүүс өөрийн махан бие бодор хүсэл тачааллын хамт загламаа дээр цовдлсон юм а гэж хэлсэн. Есүс Христ энэ бүгдийг үүрсэн гэж Библи хэлдэг. Хэрэг бид эзний ариун сүнс дотор амьд байгаа юм болоод ариун сүнс дотор бүгдээрээ явцгаая гэж. Бид нэг нэгнээ өдөөн сүрж өөр зураа атаархан сайрхахгүй байцгаая гэж хэлж. Тэр бүгдээрээ яг адилхан. Бүгдээрээ адилхан. Хүн айгүй сонин штэ. 3 зүйл дээр хүн дороо өөр болдог гинэ. Үндсэн 3 зүйл. Олон зүйл байгаа. Нэг эрх мэдэл. Нэг жоохон дарга болоод ирэх юм бол, жоохон сэтэр зүгээл ирэх юм бол, жоохон хин нэгэн нэг хэсэг бүлэг хүмүүсийн дунд өөрийг нь өргөхөд 3 хүний дотор зааж энэ хүмүүсийг ахлаа шүү гэд хэлэхэд ямар их цантай болдог гэж бодож байна. Би тийм зүүндээ харж ирсэн. Тэр шууд дарга болоод гэж тийм хүн рүү ярихдаа гурвлын гэдэг 3 хүнтэй эсийн бүлэг байхгүй. Гурвлын эсийн бүлгийн дарга ярьж гин галаа бүлдрөө залгаж ирсэн хүн байдаг шүү дээ. Тэгээ манай нэг хамаатны ах одоо юу ахгүй юу? Нэг нутгийнх нь ерөнхийлөгч гарцсан тэр үед манай агц ах тэнд ингээд цуг ойрхон ажиллаж байсан чинь тэр орлогын хүн баггүй тэгээд ахтаа нэг юу аваад тийм гавьяат аваад өгчээч гэдэг ингээд тэгсээр хагаад гавьяат болчихгүй. Яг гавьяат болохоор яг ингээд тушааланч гарч амжиг байхад уцаа авахтаа юу гэж авсан гэсэн чинь Монгол улсын гавьяач жүжигч тэр сонсож чинь гэсэн ба. Тэгээд эрх мэдэл гэдэг бол яг ийм надаа нэр хүнд те алдар нэр гэдэг бол ийм хүнийг амар өөрчилдөг. Мөнгө. Америкт бид нар одоо 10 жилийн өмнө $50 цалин бол бас хөөрхөн мөнгө байлаа шүү дээ өдрийн. Тийм биз дээ. Манай одоо те амбаг жигжэг чинь арука бид мэдэн шүү дээ. Тэс баслаа ирчээд бол нэлээд юм болж илаа шүү дээ. Тийм ээ. Энд удаж байгаа хүмүүс бүгдээрээ мэдчих. Өнөөдөр барилгын ажлын туслах $200 гэсэн хийхгүй байна гинэ. Хийхгүй байна. Яа мөнгө жоохон ахиухан олоод ингээд ирэхээр бас бусдаас тасарна. Ийм одоо ятуу хүмүүстэй нийлэхэ болио гэж нэгэндээ хэлнэ те. Дээгүр харна, хүний утас тоож авахгүй. Тэгээ гуйлагч гэж ярьж эхэлдэг хүм нэгнийгээ. Тэгээ монголчууд л ах төө өөр үндэстэнд энийг халдаагаад яхад тийм ээ. Би бүр улаан цаам нэг цуглаанд явж байгаад нэлээд гайгүй цалинтай болсныхоо дараа нэгнийгээ гудамжинд ингээ жоох муудалцсан гутаа чи юм гуйлагч битээ донгосоод байгаараа гэж хэлж байгааг би сонссоо. Тэгэд хинэр гуйлагч юм юу гэдэг. Хиний мөнгөөр ингээд одоо тодроод байгаа. Бүх алт мөнгө минийх гээд эзэн бурхан хэлчихэд байхад бид нар хиний мөнгөн дээр тэгээд нэгнийгээ гуйлагч тулгчнаар дуудаад байгаа юм.
Эзэн тохуурхан инээж байна гэж Библиэлд байгаа шүү дээ, тийм ээ. Хүний яалтаар тэр одоо хүч чадал гэж яг юу юм бэ? Эзэн бүр тэгж ийна гэж хэлж байгаа байхгүй. Тэдний тэр ухаан гэж яг юу юм бэ? Эзэн бүр яг тэгж гин гэж. Эзэн тохуурхан инээж байна гэсэн баг. Даруу хацгаая бүгдээрээ. Даруу хацгаая. Тийм ээ? Даруу байж. Эзэн өгсөн тэр бүх боломж ивэл өрөөлийг даруугаар хэрэгэлцгээе. Даруугаар хуваалццгаая. Өгөөмөр байцгаая. Эзнийг үгийг дагаж тэр нарийн тэр замаар орж дуулуурлаж тэр хавчиг хаалгаар бүгдээр орсон хэсэгтээ санаа тавья. Паул тэр алдартай ээлж хүртэл тэгж хэлсэн байгаа штэ. Би өөрөө тэг ингээд үхлийг бүр 2 удаа амсаж эзэн намайг дахин амьлуулж тэг одоо би энэ тийм ташуурдуулж би энэ тийм ингээд зовж хоригдож ингээд явсан Есүсийн төлөө маш их зүйлийг би хийсэн гэж тооцогддог боловч би өөрийгөө би тэнцээгүй байх уу гэж үргэлж санаагаа зовоож идэм маа гэж хэлсэн маа. Тэгвэл тэр Паул бол ингээд зүрдгээ харахгүй аймаар тэр бүр үйлчлэгч байсан. Яг Есүсийн хэлсний дагуу та нар надаас илүү их агуу зүйлүүдийг хийнэ гэдэг шиг Паул тийм хүн байсан. Тэгсэн мөртлөө тэр өөрөө тийм даруухнаар та юу гэж хэлж байгаа вэ? Би өөрөө ч гэсэн тэнцээгүй байх үү гэж би өөрийгөө зовоогоод идэм маа гэж хэлж байгаа. Тэр санаа нь даруй агараа л гэж хэлж байгаа. Амен. Хамтдаа эзний өмнө залбирцгаая. Есүс болол тэр үүд гэж өөрийгөө хэлсэн. Мөнхийн улсын орох үүд тийм ээ. Тэр Есүсийн энэ гайхалтай ивэл өрөөлийг хүртэж амьдарч байгаа бид. Түүний одоо ерөөл донд нэгүсэл донд бүгдээр үнэхээр даруухан амьдарцгаая гэж уриалж